Таны хэрэглэж байгаа хоол хүнс дэлгүүр хошооны лангуун тавигдахын өмнө ямар зам туулж юугаар дамжсны эцэс таны ширээн дээр ирдэг бол гэж та бодож байна уу? За эргэлзээ төрсөн зарим хүн шууд хөдөө тосгонлуу явж таньж мэддэг найдвартай үйлдвэрлэгчийн гар дээрээс цоор шин ногоо хүнсний бүтээгдэхүүн худалдан авах болжээ. Марк Лили өглөө эртлэн босч хөдөө нутгийн шин ногоо нэртэй машин аван хотоос хөдөө тосгонлуу явдаг байна. Тосгонд очиод нутгийн айлуудаас цоо шин хүнсний ногоо бүтээгдэхүүн худалдан авч өдөртөөх буцаж ирээд хотын айлуудад худалддаг гинэ. Энэ тарууснууд үүр цаах үедээ талбай даваргаж байсан бол орой болоход аль нэг хотын айлын хоолны ширээн дээр байх болно. Хөдөөний айлууд ер нь химийн хүнд бодис ашиглаж борддоггүй. Хөдөө суул эрчимжүүлсэн аж ахуй явуулдаг. Аж үйлдвэржүүлээгүй аж ахуй. Тиймээс шавьчны хор илүү химийн бодисоор бохирдоггүй гэсэн үг. Жижиг талбайтай өрхийн аж ахуй ургацаа байнга сэлгэж байдаг юм. Хөрсөн ч илүү үржил шимтэй. Хөдөөний айлууд органик үлдэгдлээ эргээд хөрсөнд нь хийчихдэг юм. Удаан хугацаанд бордож ургуулсан ногоо гүйцэд болсон байдаг учраас төрөл бүрийн витамин, аминд эмүүд их хэмжээгээр агуулагддаг гинэ. Харин хол газраас зөөж авчирсан ногоог нялх байхад нь хурааж, түргэн боловсруулагч химийн бодис сатснаар та бидний хэрэгцээнд нийлүүлдэг байна. Улмаар бидний хоолн төрөл бүрийн шавьчны хор нэмэлт бодисод хамт орно гэсэн үг юм. Тэрч байх бай, ногоо руу хоолн дөнгө оруулагч бодис зориудаар цацдаг гэж би сонссон. Түүнээс гадна Марк хөдөө нутгаас сүүс хүн бүтээгдэхүүн мал гахаа дахианы мах нийлүүлдэг байна. Хөдөөний фермээс хотын зах руу тээвэрлэхэд бензин бага ордог тул байгаль орчинд эерэг нөлөө үзүүлдэг байна. Лили хамгийн холдоо 240 км зайтай Шинонд тосгоны Миннот фермийн аж ахуй руу очиж цэвэр агч модны шүүс хагас боловсруулсан тарианы талх бусад органик бүтээгдэхүүн авчирдаг гинэ. Хөдөө нутгаас хүнсний бүтээгдэхүүнээ цуглуулсны дараа хотын төв рүү иргэн ирж хэрэглэгчдэд хүргэдэг байна. Хөдөөнөөс ирсэн төрөл бүрийн цэвэр шин бүтээгдэхүүнүүд хотын орсон суугчдын дунд эрэлт ихтэй байдаг гинэ. За тухайлбал энэ дүүргийн завгүй орсон суугчид хэдэн 10 км-ийн зайд орших хөдөөний дэлгүүр рүү тун ховор явдаг аж. Хотын иргэд аль орхон хүнсний дэлгүүрээс эрүүл мэндэд муу хортой байсан ч бодлоталагдж байгаа хүнсний бүтээгдэхүүн дундаас сонголт их шаардлага аргагүй ихэнд тулгардаг байна. Хэрэглэгчдэд асар том тус хүргэж байгаа. Шин сайхан ногоонд дургүй хэм байх уу? Хүн болгон хол хөдөө явж, эрүүл хоол хүнс худалдан авч, хоолндоо хэрэглэж амжихгүй шүү дээ. Хамгийн эрүүл шин хүнсний бүтээгдэхүүн энтэл байдгийн би тэднэр үйлчлүүлэх их дуртай. Лили үйлчлүүлэгчтэй юу худалддаг, юу худалддаггүйгээ сайн тайлбарлаж өгдөг байна. Зарим хүн манаа муужид огт ургадаггүй эсвэл удирлын чанартаа ургадаг ананас, банана, жүржмтийн жимснүүдийг сурлаж ирдэг юм. Одоо ногоо гаднаас оруулж ирдэг. Ямар ногоог хизээ хэдүүл зүгээр талаар хүмүүс суралцах хэрэгтэй санагддаг шүү. Түүнчлэн эрүүл мэндэд эерэг нөлөөтэй хоол бэлтгэж хийх талаар заавчлагаа өгдөг байна. За Лили хүнсний чанар зэрэглэлийн талаарх мэдээлэлөөс гадна зарим үед ард олонд үнгүй эрүүл хүнс тараах ажил зохион байгуулдаг гинэ. За эдгээр ажил нь хотын захиргааны анхааралдаж өртсөн байна. Үнэхээр зөв санал санаачлаг гаргасан. Ард олны хоолны боловсролыг дээшлүүлэхээс гадна шинэхэн хүнсний ногоо жимс жимсгээр хангана гэдэг анахаас том хотын хүнсний захуудаарч тэр бүр олдоод байдгүй сайхан завшаа. Өндөр настай хүмүүс шим тижээлтэй хоол хүнс хэрэглэх нь нэн шаардлагатай байдаг. Тийм учраас Лили өндөр насны асрамжийн газар байнга очдог гинэ. Манай чихрийн шижин ходууд гидсгээд янз бүрийн өвчин эмгэгтэй хүмүүс их бий. Бид бүхэн анхаарал халамж тавьж эрүүл хоол хүнсээр хангахыг чармаж байгаад нь бид их баярлдаг юм. Над мэдээ өндөр настай хүмүүс дэлгүүр ороход бэрхшээл магтдаггүй би. Дэлгүүр орохын тулд автобусан цон эндээс болдоор хаяад хоёр дамжин. Тэгэхээр энэ залуус бидэнд асар том тус хүргэж байгаа юм аа. Лили энэ бүх ажлыг эхлүүлээд дөнгөж ганц жил болж байгаа гинэ. Уг нь ийм бизнес эрхлэх санаа түүнд эрт төрсэн боловч бодит ажил болох гэд баггүй хүч хөдөлмөр шаардсан гинэ. Би азтай хүн. Би ажилласаа халагдчихсан юм шүү дээ. Халагдсан мэнч сайн хэрэг болсныг та бүхэн харж байгаах. Хүн ардад эрүүл хоол хүнс хүргэж үйлчлэх хүсэл мөрөөдөл түүнд аль эрт төрсэн байна. За гэвч мөнгө санхүүгийн бэрхшээлээс шалтгаалж ажил хэрэг болж чадахгүй байжээ. Ингээд тэрээр 3600 доллараар энхүү цуглааны хуучин автобусыг худалдан аваад модон 50 өрөөд суйрлуулсан байна. Сарын дотор зорилгодоо хүрч гэр бүлээд хийжээ хангалттай мөнгө олж эхэлсэн байна. За хүмүүс хөдөө тосгонлуу явж улам их хүнсний бүтээгдэхүүн зөөдөг болоосой гэж тэрээр хүсдэг гин. Учир нь Лили Америкийн одоогийн хоол хүнс нийлүүлэлт тун найдваргүй гэж үздэг гин. Ямар нэгэн аюул осолтой үйл явдал болж хэн нэгэн хохирохоос өмнө бид урьдчилсан арга хэмжээ авах хэрэгтэй гэж би боддог. Лили урд өмнө хизээч ийм их ачаалалтай ажиллаж байгаагүй гинэ. За гисэн ч үйлчлүүлэгчдийнхээ сэтгэл хангалуун байхыг хараад хийж байгаа ажилдаа улам дуртай болдог гэж ярьсан юм. Light News мэдээллийн хөтөлбөрийн гадаад мэдээ үргэлжлэн танд хүрч байна.
Газрын дунд Тэнгис хавийн орнуудын хувьд чидүүн жимсний тос байнгын хэрэглэн болдог билээ. За Израилийн судлаачид чидүүн жимсний тосны амтлагаа явуулж хамгийн өндөр чанартай тос гаргаж авахар ажиллаж байгаа юм. Ойрхт орнуудад чидүүн жимсний тосны үйлдвэрлэл хөгжөөд хэдэн мянган жил болж байгаа. Саяхан чидүүн жимсний тосны тэмцээн хамгийн анхудаага Иерусалим хотноо Библиэр гардаг чидүү моттой уул имбилд зохион байгуулагдсан байна. Бид ойрхт орнуудад амьдарч байна. Энд сайн чанарын чидүүн жимсний тос их байгаа шүү. Газрын дунд Тэнгис хавийн 14.190 орчим чидүүний тосны дээж уг тэмцээнд оролцсон байна. Амт чанар хүчлэлгийн хэмжээ бага байгаа байдал үнэр, өнгө зэрэг олон шалгууруудын үндсэндээр тосны чанарыг үнэлсэн байна. Тэмцээнд Италийн чидүүн жимсний тос тэргүүлсэн боловч Израилийн тос нэр хүндтэй хэд хэдэн шагнал хүртсэн гин. Израилийн чидүүн жимсний тос бусад тосноос хавьгүй хүчтэй амттай байдаг юм. Ер нь Израилийн амт гэж бусдаас онцлог амт чанар тустай байдаг юм шүү дээ. Бид хүчтэй улс орон учраас амт чанарын хувьд ч хүчтэй байдаг юм санагддаг юм. Кибуц гишүүр компани өөрийн эзэмшил газартаа нийт 9 төрлийн чидүүн жимс тариалж тос гаргаж авдаг гинэ. За энэ нь ойрхт орнууд дахь хамгийн өндөр чанартай чидүүн жимсний тос хэмээн зарим судлаачид үздэг гинэ. Кибуц гишүүр компани тэмцээнд шагнал хүртэгсдийн нэг байсан юм а. Кибуц нийт 140 га газар чидүүн жимс тариалдаг бөгөөд хураасан жимсээ боловсруулах өөрийн гэсэн үйлдвэртэй гинэ. Чидүүн жимснээс тос гаргаж авах нь их үд сорооны хамгийн хих туртай ажилласан бөгөөд тэдний тосны чанарын нууц чухам үүнд л оршин хэмээн тэрээр тайлбарлаж ярьсан юм а. Бид зөвхөн өөрсдийнхөө чидүүн жимсийг боловсруулдаг. Өөр газар тариалсан жимс хүлэн авдаггүй. Ямар ч гадны үйлдвэрлэгч, тариалагч манай боловсруулах үйлдвэрлэлд оролцдоггүй. Олон зууны түүхтэй чидүүн жимс гаргаж авах аргыг 60-аад он хүртэл хэрэглэсээр байжээ. Чидүүн жимсийг няцтарж тосыг нь шахаж гаргахын тулд хагарсан жимсийг их хүчээр дардаг байна. Харин 1960-аад оноос хойш шинэ арга технологи нэвтэрсэн байна. Израиль улсад чидүү мод 1000 жилийн турш ургасан юм. Чидүү мод жимсний тухайд Библиэд хідэнтэй дурддагсан байдаг билээ. Нуахыг усан онгосондоо сууж байтал усан галв татарч хуурай газар гарсныг илэрхийлж нэгэн тагтаа амандаа чидүү модны мөчөр 109 ирсэн гэдгээ. Есүс Гетсемен химээх цэцэрлэгт ертөнцийн эзэнтэй ярьж байсан. Уг Гетсемен гэдэг үг нь еврейгээр тос шахах гэсэн утгатай үг гинэ. Өнөөдөр чидүүн жимсний тосыг эрүүл мэндэд асар их ач тустай олон хүн мэдж ойлгох болжээ. Тэмцээний шүүгч, судлаач нар тос бүрийн амт өөр өөр байсныг онцлон тэмдэглэж байсан юм. Чидүүн жимсний тосыг амар хялбар боловсруулах дүт зам гэж байхгүй. Бага үнэтэй бол чанар муу, их үнэтэй бол өндөр чанартай л гэсэн үг. Сайн чанарын чидүүн жимсний тос хэрэглэгчдэд хүргэнэ гэдэг бидний эрхэм зорилго. Хамгийн сайн чанартайг нь үйлдвэрлэхийг бид чармадаг. Энэ митийн тэмцээн уралдаан бид митийн үйлдвэрлэгчдэд болон бусад чидүүн жимсний аж ахуйд энэ үзлийг төлөвшүүлэх ач тустай гэж би боддог. Хөтөлбөрийн турш бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Live News мэдээллийн хөтөлбөр та бүхэнд шин шинэ мэдээлэлтэй ирэхэд хэрэгэн болж байна. Хэрвээ та бүхэн Live News мэдээллийн хөтөлбөрт шинэ мэдээлэл хүргэх юм бол хөтөлбөрийн дагуу гарч байгаа энэ сайг болон цаг тандаарай. Баяр та үзэгчтэй.